Нийслэлийн цагдаагийн газрын мөрдөн шалгах газрын хулгайлах гэмтэртэй тэмцэх хилцээний албаагчид автомашин хулгайлыг этгээдүүдийг илрүүлэн шалгаж байна. За нийслэлийн цагдаагийн газрын мөрдөн шалгах газрын хулгайлах гэмтэртэй тэмцэх хилцээний албаагч нар ГБ нарын хаан уул дүүрэг, сонгон хайрхан дүүрэг, баян зүрх дүүрэг үйлдэгдсэн 6 автомашины үйлдсэн үйлдэлийг шалгаж байна. Тухайн автомашинууд нь хөвчлэн Солонгос буюу одоо Саната 6, Акцент, Пүрүс орхих Япон автомашинууд үйлдвэж байгаа. Эдгээрийн холбогдлыг үргэлжлүүлэн шалгаж байна. Уг этгээдүүд нь Улаанбаатар хотын Баян зүрх дүүрэгт оршин суух хаягтай 17-оос 18 хүртэлх насных бөгөөд хулгайсан автомашинаас хэрэгцээтэй зүйлсийг аваад шатгуундуулсан газарт орхиод явдаг болохыг тогтоосон байна. Ийм дэргэд та бүхнийг автомашина камер гэрэлтүүлэхтэй орчинд байрлуулах, автомашинда тохиолдол байршуулах зэрэгээр энэ төрлийн гэмтэргийн хохирогч болохоос урьдчилан сэргийлэхийг цагдаагийн байгууллагаас сэрэмжлүүлж байна.